Улс ерөнхий нэгж баталгаа Америк нэгдсэн улсад ажиллах үеэрээ 2.1 тэргээрэм батлан хамгаалахын салбар дахь хамтын ажиллагаагаа бэхжүүлэх талаар Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамптай хийсэн уулзалтынхаа үеэр онцлон тэмдэглэж байсан. Энэ удаагийн Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын яамны сайд Марк Эспри айлчлал талуудын уулзалтын үр дүн богино хугацаанд гарахыг батлаж байгаа нь ажиглагдж байна. Энэ хүн улсын хурал засгийн газрын гишүүн батлан хамгаалахын сайд энх болттой Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын сайд Марк Эспри уулзлаа. Түүнийг Монгол улсын батлан хамгаалахын яамд хүрэлцэн ирэхэд Хүндэт харуул зэвсэгт хүчний жанжин штабын үлгэр жишээ үл явар найрал хүчмийн бие бүрэлдэхүүн жагсаж ухтан хүндэтгэл үзүүлж хоёр улсын төрийн дулаалыг ихшгэлүүлсэн юм. Дараа нь ноён Марк Эспер тэргүүтээ Америк нэгдсэн улсын батлан хамгаалах салбарын зочид Монгол улсын батлан хамгаалах зэвсэгт хүчний удирдлагуудаа уулзаж хоёр орны батлан хамгаалах салбарын харилцаа хамтын ажиллагаа цаашдын хөгжлийн чиг хандлагын талаар сайн саялцлаа. Энэ үеэр Америк нэгдсэн улсын батлан хамгаалахын сайд Марк Эспер хэлсэн үгэндээ манай хоёр орны батлан хамгаалах салбарын харилцаа нь талуудын нийтлэг эрх ашиг болох ардчлал, эрх чөлөө, хүний эрхийг дэлхий дахинд хамгаалах хоёр орны ард түмний найрсаг харилцааг гүнзгийрүүлэх, бүс нутагт болон дэлхий дахинд цэргийн итгэлийг бэхжүүлэх, инх тайван, доктортой байдлыг сахин хамгаалахад чухал үүрэг гүйцэтгэж ирсэн билээ. Цаашдаач энэ харилцаа улам батжиж, өргөжин хөгжин гэдэгт эргэлзэхгүй байна гэсэн юм. Пентагоны тэргүүнээр сонгогдоод удаагүй байгаа тэрээр анхны гадаад айлчлалаа Аз Номхон далайн бүсийн 5 орноор хийж байгаа юм байна. Ноён Эспер эхлээд Австралид айлчилсан бол дараа нь Шинэ Зеланд, Япон улсуудад дараалан зочилжээ. Маргааш тэрээр өмнө Солонгост айлчилснаар энэ удаагийн аялал нь өндөрлөх юм байна.